За юу цан зарласаа. Тэгээд Nintendo Direct 6 сарын 18-ны маань Nintendo Direct эхлэх гэж байна. За юу зарлагдахыг нь харцгаая. Гоё юмнууд зарлагдана гэж найдаж байгаа шүү. 6 сард дандаа л гоё юм зарлагддаг. Гэхдээ Nintendo Tweet дээр бол дараагийн хардвер бол зарлахгүй гэж хэлсэн энэ Direct-тер. Direct ч юм. Mario, Luigi 2 шинэ тоглоом гарханд Mario-гийн. Luigi-г шинэ угаасаа байгаа та. Mario, Luigi. Багыл хоёр гаргалах та дүүтэйгээ тоглоход бол зүгээр л тоглоом шүү. Оо, RPG. Mario RPG. Зарим хэсгээр, зарим үе дээр платформ, зарим хэсгээр RPG хэлбэр гэдэг юм. Болж шүү. Сонирхол татлаа энийг бол шууд авч тоглох юм. 11 сарын 7. Hello everyone. I'm Shina Takahashi and I'll be your guide for today's Nintendo Direct. That was the first new entry in the Mario and Luigi series in almost 9 years. Mario and Luigi Bros. 9 жилийн дараах. Please look forward to Mario Luigi-гийн unfolds across mysterious islands, as well as evolved Bros moves with Mario and Luigi. Okay, let's see the first batch of headlines. Bring the championships home, or on the go. What do you mean with this championship? The thrill of the Nintendo World Championships is heading to the NES World Championship. Угаасаа зарлагдсан байсан. Нэгтэй тоглоомуд нь болон бүтнээр орсон бол зүгээрс энэ дандаа нэг үеийн хэсгийг ингээ хурдан давхаар нь тэрэд World Championship явуулдаг. Full game-д нь багтсан гэсэн үг байхгүй. Гэтэ ямар ч гэсэн энэ бас тоглоулахын тулд мэдээж нэг юм. Олон төрлийн тоглоомд учраас challenge? Check out classified information for handy tips and tricks to help you improve. Put your skills to the test in survival mode, where you'll race against ghost data of players worldwide. After each round, half of the players will be eliminated. You've only got one shot to survive. Will you be the last one standing? Nintendo World Championships NES Edition launches on Nintendo Switch July 18th. Pre-orders for the digital version are available now. 6 сар 18 гэхээр өнөөдөр зарлагдчихж байгаа. Онлайн дээр тавигдчихж байгаа юм байна. Гэтэл Physical Edition Land. What? Fairy Tail 2 нь Fairy Tail-ийн тоглоом байл хэзээ байх шүү дээ. Йоо. Аниме фэнүүдд бол нэлээд том төлөв. Тэгээ зураглан жоохон хог юм байна уу та. Энэ
шинэ хүмүүс. Ээ, Fairy Tail 2. Энэ Cortex Mode-ийн тоглоомнууд ерөөхдөө автсны дараа бол үнэн нэлээ өсөддөг тоглоомнууд үүдэг. Нилээ лимит тэмцэгтэй физикал гардаг болохоор тэ мэдээж дижитал нь бол үнэн юм дэлгэж байна л да. What is it? Final Fantasy. Энэ тоглоом би л сонирхох юм байна даа үгүй ээ. Turn based RPG болохоор их хүмүүс нэг тоглолтгүй юм шиг санагдсан шүү дээ. Final Fantasy Error Tickle зэн арай өөр хэлбэр нэг юм. Fantasy New Dimension 24 оны үйл хэм Switch Sport. Аа, сагсан бомбог нэмэгдэж байгаа юм байна Switch Sport-д. Ингээд баг 8 тоглоом тулцсан уу? Үндсэндээ 7 байгаа л үү? Wolfpool сүлд нэмэгдээд. Nice. DLC юм байна та. Бомбо нас мөргөлтөл. Хоёрын эсрэг хоёр онлайнаар тоглолцох юм байна. Эсвэл локлоор бас тоглолцолно. Yeah, free update. Yes, DLC шин. Агуулсад ихэл ахалт байл болж гисэн. Free update-ээр орчихсон шүү дээ. Бас гоё шүү. Хуучин тоглоом аяхгүй. Нэмэлтээр өнгөө оруулж ирээддэг. Арт стайл нь үлээ гар зураг шиг л өстэй. Скетч маяг. Гристэй адилхан грисийн. Гэтэ арай хэцүү байна платформер. Грис селест. Оо, найс үсэр. Йоо, гой зүрхэлтэй тоглоом шүү. Мио 25 онд дараачлах юм байна. Disney Illusion Island DLC эсвэл free update. Шинэ character нэг. Оо, yeah, одоо апдейт хийж л та. Switch. OLED дээр free апдейтууд ирдгийг хэлжсэн дээр юм шүү. Hello Kitty гэдэг тоглоом. Timed console exclusive гэхэр зөвхөн Nintendo Switch дээр хэсэг хугацаанд байх юм. Жил 2 жил хугацаанд ч юм.
Луни Тунс. Энэ бас маний үеийнхэн сонирхох хаад одон хүүхдүүд цэцлэх сонирхох. NBA Jam Луни Тунс 2 юм уу? Among Us. Шинэ апдейт. Free апдейт. Тоглоом дээр гоё free апдейт. Гэтэ Among Us-ыг тоглоход заавалч онлайн нэг subscribe хэрэгтэй юм байна. Farming тоглоом байна. Гэхдээ амтан ургуулах юм шиг байна. Harvest Moon болон Pokemon, Pikmin 3 бүгд юм уу та. За энийг бол нэг сонирхох тоглоом байна. Гарахаар л тоглож үзчихлээ. Ее, Disney Illusion Island апдейтийг татчихин. Тэгээд Switch Sports-ыг татаад Among Us-ыг татаад. За сайн тоглоом нэг сонголт татсан. What? Donkey Kong? Yo, best Donkey Kong. HD remaster юм уу? Donkey Kong-ийн баг. Ер нь л Donkey Kong ч нэлээд underrated тоглоом шүү дээ. Хүмүүс Mario Mario л гэдэг бол бас Donkey Kong ч бас л аймаг гоё тоглоом шүү дээ. Ялцчихв. Tropical Freeze-с бол зураглал хамаг муутай шүү. Хуучны тоглоом гэсэн дээ. Наюу. Donkey Kong Country Returns HD swings onto the Nintendo Switch system. Дараач 25 онд. Окей. Зэлда. Офшор яваа. Dragon Quest. Бүр хуучных юм шүү. HD 2D remake. What? 3. Йоо, за одоо л чиг гэж тоглоё та. HD 2D. Йоо, Octopath Traveler шиг гой зургалт болох нэ 3D орчин дээр 2D sprite та яа. Энэ л айгүй гой зургалт та санагтаад байгаа юм да юм. Йоо. Яг хуучны тоглоомуудыг ингэж оруулж ирэх хэрэгтэй. Одоо Final Fantasy, Dragon Quest гэдрийг бүгдийг ингэ оруулчихвал хэвээр. Йоо.
тгүүлч гэн бүгдийн тоглолоо эхнээс нь. Гэвч одоо Final Fantasy 7-г бүгдийн тоглож байгаа бас 1-6-ыг авцсан байгаа боловч тоглоог л. Йо. 3. Энэ Smash дээр байдаг шүү дээ. Trilogy 1-2 нэгээс 3 нь бүгд HD 2D remake 25 ээ. Dragon Quest creator game designer. Toriyama нас орсон л та. Rest in peace. Yo, Erdrick trailer хийхдээ юм шиг. Funko. Хогийн зурглалтай. Funko Fusion. Scott Pilgrim. За, кроссоверийн төлөө авах юм байна. Freddy FNAF. Йоо, уулын цолон ус. Ramona Power. Ramona олон. Ramona Flower. Ямар хогийн зургалтай, ямар хогийн гацаа юм бэ гэж хэвчээ. Гэтэ яах вэ? Чак, чаки. За яах, сонирхолтой гэж магадгүй сонирхч үзнэ. Luigi's Mansion 2 HD чин зарлагдсан мэс үстэй. Dark Moon. Metal Slug Attack Reloaded. Metal Slug нь та байгаал та энэ ангийн завлууд хэрэгтэй гэж үү. Гадаа хэрэгтэй мөн ээ. Deck Builder л авлаа. Өнөөдөр одоогч байгаа шүү дээ. Darkest Dungeon 2. Йоо, лүтэр ямар амар амар тоглоом зарлагтай танай. Миний андеррейт тоглоомнууд их салт дээ. Энэ бас байгаа шүү дээ. Айгүй гоё тоглоом. Гэтэ амар хэцүү. Darkest Dungeon 2 launches
launches on Nintendo Switch July 15th. Pre-orders begin later on Nintendo eShop. Үтэй байтлаа юм бэ? Dark Siders юм. Дэвт. Online expansion зац. Online автгүй юмс төлөвлөхгүй. Online нэг төлөвлөх. The be free update to the game. Remake of Samus's first adventure in Metroid Zero Mission. Metroid Zero Mission миний бол тоглоомлоо. Coming to the new Nintendo 64, Nintendo Switch Online Mature 17 Plus collection of games. Brave the dangerous lost land to stop the campaigners the various schemes in Turok. Nintendo Switch Sports free update. Infiltrate a corporation to end their alien conspiracy. Perfect Dark. Perfect Dark. Now with online multiplayer. All four games will be available for Nintendo Switch Online Plus expansion pack members later today. Set sail to save the day. Disguise. Шинэ тоглоом Phantom Brave. Turn based тоглоом бол сонирхолтой гэж хэрэгтэй. Farming юм шиг зурглалтай. Хөрхөл арай юу шиг юм Fire Emblem арай soft girly хөлбөр юм уу Capcom Street Fighter Marvel vs Street Fighter Энэ багта би айгүй их тоглолт үзсэн шүү дээ Нүүдэ ээж хичээлийн хэрэглэл авах өгсөн мөнгөөр үзэг бал авах хэрэгтэй байсан ч хэдэн цаг нэг тохирч байгаа тэгээд алуулж үлээ. Мөнгөөр This is Capcom. Тодорхой хэвлэн энэ жиллэгч 24. Дахиад Марио юу? Марио Party. Шинэ Марио Party. Йоо, ямар том ар. Йоо, Марио Party, шинэ Марио Party. Тэнгэ 3 Mario Party болсон шин Nintendo Switch дээр. Use in-game coins to get a star at half price when they're on flash sale. But act fast. Ride around and stay on track in Roll'em Raceway. With the new Turbo Dice Island, you can move up to 40 spaces with a lucky roll. Here on Yuba Lagoon, the ebb and flow of the tide can change your path. And things really get mixed up when the volcano blows its top. Along with 5 new game boards, 2 boards from previous Mario Party games make their return. Some mini games are action-packed challenges, speed trials, a battle of wits, and more. And
Joy-Con controllers. Thermal Joy-Con хөтлөх нь 110 шиг мили гейм. Yeah, болж шүү. Хорин тоглогч онлайн нэг тоглолт болно. Уралдаж байна. Алаан болох нь дээ. Энийг турш үзэх хэрэгтэй. Super Mario Party Jamboree. 10 сарын 17. Yeah, okay. Super Mario Party Jamboree with new boards, mini games, 20 player online gameplay and more. Get ready for the biggest alaan болох онлайн. No Fall Guys шиг юм шиг. Зэлта. Link's Awakening. Link's Awakening 2-1. Ха? Йоо. Син суматай байл. Одоо зээлтэйгээр тоглох юм. Зээлтэйгээр линкийг аврах юм үзтэн. Гүйдтэй. Дандаа гүнзгий аварч гэж одоо юу ахав? Гүнзээр нэг үдэ аврал хий та. Йоо. Экос офис дээ, Зельта ээ. Би яарцаач. What you just saw was the latest installment, The Legend of Zelda: Echoes of Wisdom. This time around, Link has vanished. Now, it's up to Princess Zelda to step into the protagonist role. Оо, яг энэ тоглоом их хүсэж байна. Эсвэл хамтдаа. Top down perspective гэхэр чи. Дээрээс харс. Diablo маягийн. Sets off on a journey across Hyrule to save her kingdom. By waving the Tri Rod at a table she found, Zelda learned how to create an imitation of it called. Эхний өдрөл бодлооч аа. Once you learn something, you can recreate it whenever you'd like. Even if it's just a day. You can create echoes of tables to get a little. Just like that. You can create wooden boxes, old beds, and unusual things like water blocks. How you use them separately or together is entirely up to you. Learn and create echoes of things you find while exploring Hyrule. You might be surprised. Зельдагийн яг тоглолтын механик нь шал өөр бол. Линкээс бол шал өөр байхгүй. Сэтдний механик. Even battles will look different. You could pick up and throw a rock echo, for example. Монголчтой цулаа авсан. You can also create echoes of monsters. After doing so, they'll bite by your side. Monsters have different abilities, so choose the one you want to create based on the situation. Wisdom is key, after all. Зельда бол өөр OP юм шүү. Линкээр авруулах шаардлага байсан юм.
Аа, шийдлийн гэсэн юмныг тоглож дуусгах хэрэгтэй. Гаццсан баг шүү дээ. Гарахаас өмнө тоглож дуусгана. How was that? I hope you enjoyed this demonstration of the Echo ability, which channels Princess Zelda's wisdom. There are a lot of echoes in this game. To be honest, I haven't counted them all yet. How you solve puzzles and battle enemies will change depending on the echoes used. In short, we've created a game where each player's experience will be different. The Legend of Zelda, Echoes of Wisdom, launches September 26th. Yay. A Nintendo Switch Lite system. Lite-д шинжлэх цаг боллоо. We hope you're looking forward to playing as Zelda in this new adventure. Yo, Zelda Switch Lite. Алтан лайт. Тэр яаж хийж байгааг олж аваад задлахгүй хандлах хэрэгтэй. Миний өөлд зүччих юм штэ. Зэлдэ байдаш. Санагдахгүй нэг. Зэлдэ дэш. Одоо зэлдэ дэш лайт л одоо хэрэгтэй. My chat. Okay, just dance 2025. Жастай сэцэж дуусахгүй. Жастай зур subscription-аа болж хэрэгтэй шүү. Энэ гарсан. Энэ өмнө зарлагдсан байсан үстэй. Lego Horizon. Journey through lush landscapes. Dive deep into the cauldrons. Climb up onto tall necks and traverse other locations inspired by the original game. It's the Horizon. Тоглох боломжтой боллоо. Use an array of gadgets like blast boots and gravity bombs to hunt them down. From the nimble watchers to mighty sawtooths. Лего цуглуулганд оруулъя. Ямар амар их гоё тоглоомт тоглож байгаа яа на. Мөнгө ахгүй. Lego Horizon Adventures launches on Nintendo Switch this holiday. Харуулъя. Тесла цамц зориулс тоглоом гарлаа. Миний муур хана. Унтцээ мота. Тес. Эх, энэ тоглоё гэж дутсан. Сүйч төрх дотоор Little Kitty Big City гэдэг тоглоом байгаа л та. Bug Street шиг. Тэ. Тэ хаана? Тэ Street илүү гоё гэж чинь. Little Kitty Big City гэж арай нэлийн үнэг. Untitled Goose Game шиг нү ингийн зурглалтай. Зураглан аягүй дайцгүй харагдах эсвэл төрхөд. Шохон блюр байх юм байна шүү. Нада граф камагүй. Сайнхыг бол худалдаж авах хэрэгтэй. Now, unleash
creaturely existence nestled away in an idyllic. Тэгэхээр ер нь л авах тоглоомоо тодорхой болгоод авахгүй тоглоомоор тодорхой болох хэрэгтэй. Авахгүй тоглоомд энэ тоглоом бол орно. Би шууд таслаа. Хоббит төгсд туртаа биш. Lord of the Rings бол туртаа. Хоббит бол дургүй. Сонирхт том бол. Ямар хогийн амьдчихэн. Дараагийн тоглоом. Friendly hobbits and familiar faces await your arrival when Gandalf the Shire launches on the Nintendo Switch system this holiday. Trash. Investigate. Interrogate. Ace Attorney. Including a sequel that was previously unreleased outside of Japan are coming to Nintendo Switch as one. Sequel өмнө байсан юм шүү. Тэр Японд байсан юм хэрэгтэй. Эс сатурн бол ёо амар гоё тоглоом шүү дээ. Эс сатурн ээ. Тоглоом сайжруулсан. Music, including orchestral arrangements, and more. Past and present collide as you uncover the truth at any cost. Detective Attorney Investigations Collection launches on Nintendo Switch September 6th. Pre-orders Investigation today on Nintendo eShop. Underrated тоглоомуудын нэг шүү. After a devastating attack by unknown assailants, Takumi Sumino's life gets turned upside down. A mysterious school mascot suddenly appears. While Takumi manages to get out of harm's way, he's then forced to enroll at the Last Defense Academy, along with 15 other students. Their mission is to defend the school from hostile student enemies for 100 days. An academy shrouded in secrecy. And the unavoidable loss of allies. Can Takumi survive this 100-day trial, colored by extreme and despair, and return to his normal life? The creators of Danganronpa present the 100-line. Шинэ тоглоом. Данганронпагийн зохиогчд нь гаргасан шинэ тоглоом байна. Юу гэж байгаа юм бэ? Armor Tower. Romancing Saga 2 is Энэ тоглоомны талаар мэдээлэл надад ямар ч мэдээлэл өгөхгүй. Romancing Saga нэрийг л харчихсан. In combat, use returning saga features like glimmers to learn skills. Тэцүү тоглоом байж магадгүй юм биш үү? Turn-based battles have also evolved into timeline battles where the action order is key. Innovative features like United Attack can also help with strategy. Strategy төрлийн тоглоом явжсан сонирхол татлаа. Every decision you make will dramatically alter the course of the story. Safeguard your empire's future and protect your legacy from peril. Otherwise, the vengeful seven heroes may emerge victorious. Romancing Saga 2 Revenge of the Seven launches on Nintendo Switch October 24th. Romancing Saga. You're excited to experience the full remake of Romancing Saga 2.
Dancing Saga 2. That's almost everything for today's Nintendo Direct. Дахиад нэг зүйл өгөөч. Сүүлийн announcement. Юу вэ? Юу юм бэ? Metroid. Metroid Prime. Дуру. Зарлагдсанаас хойш 17 онд зарлагдсан. Yeah. Шинэ Metroid үсттэй. Remake юм уу? Шинэ Metroid. Prime 4. Йоо. Яа, амар харагдаж байна. Дуум шиг юм уу? Ремастер гэсэн. Ремастера баг сайжруулсан юм шүү. Beyond. Кэсэн дэжтэн байна. Хэзээ гарах юм бэ? 10 сар. Та гарах цаг нь болсон. It's about time. Ээ 17 онд зарлагдсан шүү дээ. Анх сүүч гарахаас өмнө зарлагдсан. 25. Эээ, дараа жил. Finally. Йоо, ямар амар дэрэгт явж байна. After a very long time, we are finally able to share more information about this title. Йоо, тэр цаад зураглах үргэлт нь хартаа. Тэнгэр мэг. We hope you're looking forward to Samus Aran's new adventure. Yeah. That's all for today's Nintendo Direct. Thank you for watching. Like. Thank you. That's it. Дуурсан шүү гэн. За сэтгэл бол маш хангалуун байна. 6 сарын директ ургасан амар явдгалтай Nintendo Direct. Ганц харуултаа энэ Switch, дараагийн Switch Pro ч юм уу хоёрыг нь зарласангүй. Гэтэл бол маш гоё гоё тоглоомд зарлагдлаа. Харуултаа нь маш мөнгөгүй үеэр тарж байгаа учраас энэ жил өр мөнгөгүй бас хэцүү л байх юм байна да. Төрөвчл хэцүү юм байна да. Тэгээд бичлэг үзсэнд баярлалаа. Та бүхэд таалагдсан бол лайк, subscribe дараарай. Тэгээд дараа дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяр тагаа.